Жижигнэсэн болсон боов гараараа шээлгэнэ. Хөлөө ходооддог өнцгөн тул гараараа хөдөлмөрлөн эргүү гизда давчуу амьдрал гараа зангидна. Бүх бүхсэн дээр аав үлдээсэн алганы ихэ хүүхд холдон гээд ухааныг хурлсан монгол хүү гажиг хэнцэр бүх бүхсийг гараараа барьж галаа асааж хуруугаараа барьж тамхиа зун. Хэн ч, юу ч, эрч хүч, хурц, мэдрэх хүч бидний гарт. Хөлөөрөө бие тогтоож, гараараа амьдралаа тээш, дураараа тархиа согтоож, ураараа бүтээлээ хийж, үйлдэл бүхэн чухал, гарны минь оролцоо, үндсэн бүхэн тэмэн түүний хөдөлгөөн ойролцоо. Яаж азаа надтай чи 25 жил хамт байхдаа эрдэв аргын гүйцэтгэлийг сийлж, тархины минь ажиллагаатай дуулгавартай нийлж, үүрэг байгаа жирэх үгүй чамайг магтан дундаа хэлж, бусдыг магтаж надад их хуруу заяаж, бусдад заа гэж надад долоовор заяаж, үтсэн биз над үзүүл гэж дунд хуруутай болж, ядсан ном шиг чамд гэж ядам хуруутай болж, худлаа гिचиг жиш гэж чигчиг хуруу заяаж, хоршиж бүгдийг хий гэж хоёр гар нь заяаж, атгаж нударгалах шаардлага надад гарна хаяа, аавын хүүтэй адилхан энэ эр хүний заяа. Хэн ч, юу ч, эрч хүч, хурц, мэдрэх хүч бидний гарт. Би бол хурандаа хараал эзэн гаруудын салаа. Новшин 5 5 хайцаал алруулын халааг авах зэвсэг хүч төрн миний гарын хүч хүрнэ. Миний гар миний амны залруулын алдаа. Би нудар зангидсан байна эсрэг тал руу гарахтаа. Гар бичимлээ минь устгах өөрийн балруулаа барьдаа. Биз намын сонс миний гарын температур хүйтэн. Өөрийн гараар өмнөө тавьсан зорилгоо гүйцээ. Бохир зүйл гар дүүрж явсан удаатай тунтаатай зүйл нь гэвэл нүрээ гартаа авчуулна, гараас авчуулна, дэмий явхад амар авчуулна, амьдрал цавчуулна, хорвоод авчуухан. Бид амьдралаа гараараа сүнэн бүтээн гараараа, аргаа барахаараа муу санаагаа гүйцэн гараараа, зэвсэг хийн гараараа, эвсэг мэдлэн гараараа, тархиараа сэтгэл сайхаараа алхаж бүгдийг гараараа, гараар тоглол гуруутан нудраг эр хүний зан арма хуруу хоёр гарна байхад зарим нь нуруутан хамуудынхаа мөрийг би бахархаж алгадна, бид чадна нүнээс гадна гараа алга өрөг дээшээ.